Улсын хурлын дараа гамбар баясгалан улсын хурлын гишүүн энх хоёрын ярилцлагад няцаалт хэлээ. Эрүүл мэндийн салбар илгээрээ хэвцнийг эмнэлгүүдийн нөхцөл байдал харуулж байна. Гол нэрийн хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлт цалингийн өсөлтийг давж өсжээ. Энэ сар гарсаар угаарын хийн хордлогод 118 хүн өртөж 5 нь нас баржээ. Химэл оюун хөгжихийн хэрээр олон улсад захин залилангийн хэрэг тулгамдсан асуудал болж байна. Барамтрын үзэгчдээ студид тавтай морлноо Тэнгэрлэлээс 7-10 мэдээллийн хөтөлбөрөөр эхлүүлж байна. Хөвсгөл аймгийн Тариалан сумын сайхан мод гих газарт алга болсон 2 настай хүүгийн цогцос алга болсон газраас нь 3-аас 4 км-ийн зайнаас олдсон болохыг цагдаагийн ерөнхий газраас мэдээллээ. За хүү алга болсноос хойш 9 хоногийн дараа энэ хүү цогцсыг өнөөдөр 16 цагийн орчимд олж одоогоор хэргийн газарт үзлэг хийгдэж байгаа мөрдөн шалгах ажиллагаа явагдсны дараа тодорхой мэдээлэл өгнө гэдгийг цагдаагийн ерөнхий газрын төлөөлөл хэлсэн юм. За хүү гадны нөлөөтэй нас барсан эсэх биед нь гадны нөлөө бүхий шарах сорив байсан эсэхэд тодорхой хариулт өгсөнгүй. Мөрдөн шалгах ажиллагаа дууссаны дараа дэлгэрэнгүй мэдээлэл өгнө гэсэн юм а. Дараагийн мэдээ. За өнөөдөр нэг иргэний дундаж цалин 2.4 сая төгрөг. Статистикийн мэдээллээр энэ нь бүтэн нэг удирлын хугацаанд 82 мянган төгрөгөөр нэмэгдсэн мөнгөн дүн болж байгаа юм а. Дундаж үндсэн цалин нэг улирлын хугацаанд 82,100 төгрөгөөр нэмэгдэжээ. За тодорхойлбол оны эхэнд 2.3 сая төгрөг байсан дундаж цалин 2.4 сая төгрөг болсон байна. Харин нэрсэн дундаж цалин бүтэн 1 жилийн хугацаанд 338 мянган төгрөгөөр нэмэгдэжээ. За гэхдээ энэ өсөлт бүх салбарт гэвэл харилцан адилгүй. Тухайлбал улс хангамж хог хаягдлын чиглэлээр үйл ажиллагаа эрхэлдэг салбарын дундаж нэрсэн цалин 852 мянгаар буюу 45% нэмэгдсэн. За энэ нь хамгийн өндөр өсөлт болж байгаа юм а. Харин олон улсын байгууллага уул уурхай салбарыг хасахтай гарсан байна. Эрүүл мэнд боловсролын салбарын дундаж өсөлт 350-аас 580 мянгаар буюу 17-оос 32% өссөн байна. Бодит цалингийн өсөлтийг харах үүднээс голч цалингийн хэмжээг нь харвал уул уурхай 5 сая төгрөг. Үүний дараа цахилгаан, хий, уур агаар жуулалтын салбар байгаа юм а. За хамгийн бага цалинтай нь орон сууц нийтийн хоолны үйлчилгээ бөөний жижиглэн худалдаа. Нийт оголлого 20 салбараас нэг улирлын хугацаанд голч цалин нь өндөр өснө нь бас л уул уурхай мэдээлэл холбоо. Харин боловсрол, эрүүл мэнд, нийгмийн халамжийн үйлчилгээний салбарын голч цалин 10-аас 12% өссөн. Өөрөөр хэлбэл дунджаар 250 мянган төгрөгөөр өсөж 2 сая 500 мянган төгрөг болсон байгаа юм а. Яг одоо гол ярианы сэдэв болж байгаа боловсролын салбарынхны дундаж нэрлсэн цалин 1 жилийн хугацаанд 585 мянгаар буюу 32% өсөж 2.3 сая төгрөг. Харин голч цалин нь 247 мянгаар буюу 10% нэмэгдэж 2.5 сая төгрөг болжээ. За цалин өссөний хувьд сүүлийн 1 жилийн хугацаанд ингэж нэмэгдсэн. За гэхдээ улирал жил тутмын цалингийн энэ өсөлт үнэхээр бодит байж чадж байгаа юу? Инфляц өнгөрсөн оны 11-р сард улсын хэмжээнд 8.1%-тай, Улаанбаатар хотод 7.9%-тай байжээ. Харин одоо улсын хэмжээнд 8.9%, Улаанбаатарт 9.8% төрсөн. Ийм нөхцөлд дөрвөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн хэдэн хувиар өссөнийг харцгаая. Нэг жилийн өмнө Алтан тариан савлсан дээд гурил 3,069 төгрөг байсан бол 10% өсөж 3,400 төгрөг төржээ. Махны үнч ялгаагүй. Өхрийн цулмах 35% үнэ нь өсөж 20 мянгад хүрсэн. Атар талхал гэхэд 8.5%, 1 литр сүү 6.4% өсөлтийг 1 жилийн дотор үзүүлсэн харагдана. Дээр дурдсанчлан боловсролын салбарын ажилчдын нэрлсэн цалин 30%, голч цалин 10% өсөлтөд гарсан. За гэхдээ энэ өсөлтөд зэрэгцэн бидний өдөр тутамдаа хэрэглэдэг мах, талах сүүний үн 6.4-өөс 35 хүртэлх хувиар ганцхан жилийн дотор үнэ нь өссөн. Ингээд харвал дундаж цалин статистик мэдээлэл өсөөд байгаа боловч зарлага нь дагаад нэмэгдэж байна. Өөрөөр хэлбэл иргэдийн амьдрал дээшилж дэвших бус бах байдгаар л харагдаж байна. Эрүүл мэндийн даатгалын сан улайж эмнэлгүүд
иргэдэд үзүүлдэг тусламж үйлчилгээгээ хэдийнэ хумаад ихэлсэн. За бүр сүүлдээ улсын нэмэлгүүд зарим нэг үнгүй тусламж үйлчилгээгээ хүртэл үн төлбөртэй болгоод байгаа юм а. Энэ нь эрүүл мэндийн салбар өөрөө сэхэнд орчход байгааг баталж байна. Гэтэл засгийн газар энэ оны төсөвт хэмнэлтийн тодтгол хийхдээ эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд шаардлагатай төсвөөс 47 тэрбум төгрөгийг таньчихсан. Ийхүү төр нь иргэдээсээ эрүүл мэндийн салбараасаа гар татснаас үүдэж эмнэлгүүдийн үйл ажиллагаа доголдож өр төлбөрийн гинжин хэлхэнд ороод байна. Эхний жишээ. Улсын хэмжээнд байгаа 100 хэдэн 3 дугаар шатлалын эмнэлгүүдийн нэг болох улсын 3 дугаар төв эмнэлэг санхүүжилтгүйн улмаас хэвтэн эмчлүүлэгснийхээ орыг цөөлжээ. За энэ хэрээр иргэдэд үзүүлэх тусламж үйлчилгээ хомигдож байгаа нь мэдээж. Эрүүл мэндийн даатгалын сангаас олгогдож байгаа санхүүжилт өөрөө хязгаартай. Энэ хязгаараас нь давуулахгүй тулд арга буюу 3 дугаар эмнэлгийг зорж ирж байгаа зарим өвчтнүүдээ хэвтүүлэлгүй буцаагаад хүрч байгаа учирлаа. Иргэнээс мөнгө авах уу эсвэл эмнэлэг өөрөө алдагдал хүлээх үгдэг ийм айгу хүндрэлтэй нөхцөл байдал үүсэж байгаа. Нөгөө сарын сүүлээр битэд иймэрхүү нөхцөл байдалд орохгүй тул манай эмнэлэг ямар арга хэмжээ авч ийн гэхээр одоо нөгөө архаг тусламж үйлчилгээ үзүүлдэг зарим одоо тусламж үйлчилгээний тасаг нэгжүүдийг одоо ор болон тэр тусламж үйлчилгээний үзүүлж байгаа цар хүрээний бууруулах тий. Тэгжээж энэ сарын сүүлээр тухайн иргэн одоо нөгөө хүндрээд ч юм архаг ангилалд орсон оншин кодтой хүн одоо хүндрээд ирэхэд битэд тусламж үйлчилгээ үзүүлж чадахгүй гэсэн ийм нөхцөл байдал үүсгэж байгаа учраас энэ тусламж үйлчилгээний цар хүрээгээ багасгах иймэрхүү арга хэмжээнүүдийг олж ажиллаж байгаа. Дараагийн жишээ. Халдвар төвчин судлалын үндэсний төв санхүүжилтгүйн улмаас ажилчдынхаа энэ сарын цалин тавьж чадахгүй төрчээ. Мөн ажилчдынхаа нийгмийн даатгалын шимтгэл төлөлт дээр нь ч доголдол үүсэж, эмч эмнэлгийн ажилтнуудын эрх ашиг зөрчигдөж байгааг эмнэлгийн удирдлага ярьлаа. Энэ нийлүүлдэг байгууллагууд бол ойролцоог 15 тэрбум орчим төгрөгийн өртөө байгаа. Дээр нэмээд нийгмийн даатгалын одоо шимтгэлийн хураамж манай бол 600 гаруй ажилчтай байгаа. Даатгалаас өгж байгаа санхүүжилт маань одоо бас хангалттай биш байдаг болохоор хэвтүүлж байгаа хүн болгоноос одоо алдагдал хүлээгээд байгаа. Өөрөөр хэлбэл одоо Улаанбаатар дээр ихэд одоо бид нэр тооцоолоход бол нэг өвчтөн дээр бараг 1 сая орчим төгрөгийн зардал гарчаад байгаа. Тэгэхээр одоо жишээл манай бол яг сэтгүүл сарын цалингаа бол тавьж чадахгүй болчиход давтсан Улаанбаатараас ялтгаалаад. Ийхүү хүнчлийнхээ хэрээр хөлөөж ийн гихчээр байгаа мөнгөндөө харуулж хөнгөн өвчтнүүдийг буцааж хүнд архаг хэлбэрийн өвчтэй хүмүүсийг арайхийн эмчилж байгаагаа эмнэлгүүдийн төлөөлөл хэлж байлаа. За нэг ясандаа эрүүл мэндийн даатгалын сан урд хормоогоор хойд хормоогоо нөхөж үр авлагадаа идэгдэж. За өнгөрсөн жилүүдэд хуримтлагдсан 300 гаруй тэрбум төгрөгийн үрийг барагдуулахын тулд иргэдэд хүрэх тусламж үйлчилгээг тодорхой хэмжээнд хязгаарласан нь үнэн. За гэтэл ахаад 200 гаруй тэрбум төгрөгийн өрөөсөх эрсдэлтэй нүүр тулчихсан. За гэтэл энэ бүх үр төлбөрийн нэг том шалтгаан нь эрүүл мэндийн даатгалын мөнгийг оновчгүй зарцуулж байгаа явдал гэж зарим гишүүд үзэж байлаа. Юугийн үн төлбөргүй эрүүл мэндийн даатгалын сангаас 100% хариуцах, юугийн та төлбөрийн тодорхой хэсгийг хариуцах гэдэг нь ард түмэндээ хэлмээр байна. Энэ эрүүл мэндийн даатгалын сангийн чинь бүр бодлого энэ төр бүр алдагдсан юм билээ. Архины хордлого тайлах эмчилгээ хүртэл хамруулсан юм билээ шүү дээ. Тэгээ ерөөсөө архины хамааралтай хүмүүс жилд 6 удаа хүртэл хордлогоо тайлаад 20 сая төгрөг бичүүлсэн байгаа байхгүй. Ийм байдлаар чин энэ төсвийн мөнгө, нийтийн мөнгө ерөөсөө зарцуулт энэ төр нь болохгүй байна. Эрүүл мэндийн салбар гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоонд шилжсэн нь зөв. За гэхдээ энэ тогтолцоог илүү сайжруулах, үнэгүй үзүүлж байгаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээг эргэж харах шаардлага бий гэдгийг хэлж байлаа. Үгүй бол энэ мэд архины орлого тайлах эмчилгээнд зарцуулж байгаа мөнгийг энгийн ажлаа хийгээд эмнэлэгт ч үзүүлэх завгүй яваа хүмүүс цалин дээрээсээ төлж байна. Тонгодохгүй эх сарын ихээр ахмад насны баярын өдөр болно. За манай улсад 400 мянга орчим ахмад настан байдаг. Нийт ахмад насны 60% нь гэр бүл, эдийн засаг, нийгмийн хүч ирхийлэлд өртөж байгаа юм а. Өөрөөр хэлбэл 5 ахмад настан тутмын нэг нь цоочтой хаалганы цаана гэр бүлийн хүч ирхийлэлд өртөж байгаа юм. За ахмад насны тухай хууль, хөдөлмөрийн тухай хууль, нийгмийн халамжийн тухай хууль гээд олон хуульд ахмад насны эрх ашигыг хамгаалах заалтууд байдаг. Гэсэн хэдий ч тухайн хуулийн хэрэгжилт манай улсад хангалтгүй, тухайн хуульд хяналт байдаггүй нь ахмад насны эрх зөрчигдөхөд хүргэж байгаа юм а.
Манай улсад ахмад насны асран хамгаалах 17 асрамжийн газар байдаг ч асрамжийн газрын үйл ажиллагаа төдийлөн сайн биш байна. Тодорхойлбол ахмад настай биш сэтгцийн өвчтөе иргэдийг асран хамгаалах газар байхгүй учраас ахмадын асрамжийн газарт ахмад наснуудтай хамт байлгаж байна. Энэ нь ахмад наснуудын эрх зөрчигдөж байгаа нэг хүнд хэлбэр юм. Хүн тус газруудын хяналт султвал ахмад наснуудын эрх зөрчигдөж байгаа олон асуудлуудыг анхаарах хэрэгтэй болохыг мэргэжилтнүүд хэлж байна. Мөн ахмад наснуудын өмч хөрөнгөдөө байх эрх нийгэмд хамгийн түгээмэл зөрчигддөг. Түүнчлэн гэр бүл дотроо хүчирхийлэлд өртөх тохиолдлууд жилбэг бөгөөд 5 ахмад насны тутмын нэг нь хүчирхийлэлд өртөж байна гэсэн судалгаа байгаа юм а. Үр хүүхдүүд нь те хамгийн ойр дотных нь үр хүүхдүүд нь ч тийм хамаатан садна зүгээс ингээд хүчирхийл үлдэж байгаа. Иймэрхүү асуудал дээр цагдаагийн байгууллага ч гэдэг юм уу хууль хяналтын байгууллагад бол бас ахмадууд маань төдийлөн хийлдэггүй. Яагаад гэвэл одоо ойр дотных нь хүн цагдан хоригдох тий баривчлагдах эсвэл одоо гэр бүл нь улам л нөгөө торгуулийн ял хариуцлага хүлээлгэхээр яг энэ бас онцлогт нь нийцсэн бас хариуцлагын механизм болж чадахгүй байгаа л да. Мөн дараагийн асуудал бол ахмад насны хөдөлмөр эрхлэлт. Ахмад наснуудын хөдөлмөр эрхлэлт хуулиндаа хангалттай заагдсан байгаа эдэж хуулийн хэрэгжилт хангалтгүй байгаа юм. Тухайлбал ахмад наснуудыг ажилуулж байгаа байгууллагууд тэдний цалинг бүрэн өгдөггүй. Эсвэл хөдөлмөрийн хөлсний хамгийн бага хэмжээгээр цалинжуулах, ажлын байран дээр ялгуурлан адуурхах, дээрлэх зэрэг олон асуудлуудтай ахмад наснууд нүүр тулсаар байна. Түүнчлэн хуулиндаа 50-аас дээш ажилчинтай байгууллага хамгийн багадаа 2 ахмад насныг ажилуулах заалттай байдаг хэдий ажиллах хүсэл эрмэлзэлтэй ахмад насныг ажилд авахгүй байх тохиолдлууд ч байгааг ахмадын холбооны төлөөлөл хэлж байгаа юм. Мөн албан байгууллагууд тэтгэврт гарсан үргэлжлүүлэн ажиллах хүсэл эрмэлзлийг нь харгалзан үзэлгүй ахмад наснуудыг шууд тэтгэврт гаргахад ахмад наснууд сэтгэл дундуур байдаг гэлээ. Хүчирхийлэлд өртөж байгаа гэдэг юм уу янз бүрийн асуудлууд бол одоо нэлээдгүй байна. Тэгэхээр яг энэ чиглэлийн асуудлуудыг байгаа мөртлөөс хууль тогтоомжинд бас байгаад байдаг. Одоо хүчирхийллийн тухай хуульч гэдэг юм уу. Гэтэл яг энэ чиглэлээр ахмадуудын энэ асуудлууд яагаад шийдэгдэхгүй байгаад байгаа юм бэ гэдэг ингээд бодохоор ер нь хуулийг хэрэгжүүлэх үйл ажиллагаа тэрнтэй холбогдсон хамтарсан гэдэг юм уу тодорхой тийм чиглэлүүд нь дутагдaltaй эргээгээд тэр нь хяналт тавьдаг, тооцдог, үр дүнгийн тооцдог тэр юмнууд нь жоохон тийм учир дутагдaltaй байгаад байдаг юм уу. Манай улсад ахмад наснуудын эрх зөрчигдөж байгаа олон асуудлууд байна. Тухайлбал цахимжсан төрийн үйлчилгээнд ахмад наснууд орхигдож байна. Амар хэлбэрээр үйлчилгээ авах нөхцөл иргэдэд бүрдэж байгаа хэдий ч нөгөө талдаа ахмад наснууд тэдгээр үйлчилгээг хэрхэн яаж авахаа мэдэхгүй учраас заавал төрийн үйлчилгээг өөрийн биеэр очиж авсаар байна. Мөн гадуур ихэнх төлбөрийг интернет банк Кубей зэргийг ашиглан хийх шаардлагатай болсон. Эдгээр нь ахмад наснуудад хүндрэлтэй байгаа юм. Түүнчлэн наад захын хоолны газруудад хоолны меню англи хэл дээр учир ахмад наснууд ганцаараа үйлчлүүлэхэд хүндхэн болсон талаар ахмадын төлөөлөл хэлж байна. Ахмадын холбооноос ахмадууд сурах хүсэл эрмэлзэл их байдаг тул цахим үйлчилгээг авах сургалт зэрэг олон төрлийн сургалтыг холбогдох яам байгууллагууд анхаарч энэ асуудлыг авч үзэх шаардлагатайг хэлж байлаа. Улсын хурлын дарга Дашт Сэвгийн амар баясгалан өнөөдөр 14 цагаас хэвлэлийн хурал зарлан сэтгүүлчдийн асуусан асуултад нээлттэй хариулт өгч мэдээлэл хэлээ. За өчигдөр НТV телевизээр гарсан лавгийн тойм нэвтрүүлгийн зочин хууль зүйн дотоод хэргийн сайд асан улсын хурлын гишүүн энх баярын өгсөн ярилцлагатай холбоотой хэд хэдэн ноцтой асуудлуудад няцаалт хийсэн гэж хэлж болно. Юун түрүүнд сэтгүүлчид амар баясгалан энх баяртай халз мэтгэлцхийг шаардаж байлаа. Гэхдээ тэрээр энх баярыг хүний өдөөс ихцэлж хардаггүй юм билээ гэхүүгээр мэтгэлцээний сэдэв хаагдсан юм. За асуудлын гол гогцоо болсон Бортигийн урхаг эзэмшигч Адмирал компанийн ард амар баясгалан байгаа гэхээрэг тэрээр энх хүн хязгаарлаа. Адмирал гэдэг компаниг яг үннийг хэлээд би хэвлэлээр намайг 2023 оны 5 сарын 26-ны өдрийн сайт дээр гарсан мэдээнээс би анх удаа сонсож байсан. Энэ бол одоо миний ганц үнэн. Надтай холбох гэж бас 6 сар орчмын хугацаанд авилгатай тэмцэх газар шалгалт явуулсан юм байл. Харамсалтай сэжүүр болтоогүй. Сүүлд нь өөрсний сонсоод идэг зүйл дээр надтай хамт төрийн бус байгууллага хамтарч эзэмшдэг Чулуун загт гэдэг нөхрийн ахын гүйцэтгэх захирал нь хийж байгаа учраас энэ амар баясгалантай холбоотой гэж зарлагдсан. Чулуун загт нарын одоо манай Бовлтой аймгийн 1998 онд 10 төгссөн найзууд маань хамтраад төрөл хальтай төрийн бус байгууллагыг байгуулад
удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнд нь 11 орчим хүний бүрэлдэхүүн байдаг. Тэрнээсээ болоод өнөөдөр Чулуун цагттайгаа сайхан холбогдсон. Чулуун цагт Монгол Ардын намын нарийн бичгийн дарга. Монгол Ардын нам 479 байгууллагын гишүүнтэй. Өнөөдрийн байдлаар 4 нарийн бичгийн даргатай. Хэрвээ Чулуун цаг битээр хамт ажилладаг гэдгээр холбогдож байгаа бол надаас гадна өөр хүмүүс бас давхар холбогдох байх гэж би бас бодож байгаа. Илтэд худлаа мэдээллүүд явуулсан. Бүр илтэд худлаа. Та нар нэг зүйлийг хараарай. Энэ одоо зарим нэг хөөцөд байдаг зал байдаг байхгүй юу? Болцсохгүй. Магадгүй би хардж ийн гэдэг л үгийг хэрэглэж байгаа. Түүнээс энэ хоёр амар баясгалан адмиралтай холбоотой гэж хэлээгүй шүү. Байж болцсохгүй. Амар баясгалан тэнцээ хүн амны хэрэг хийцэн байж болцсохгүй. Ямар аимшигтай зүйлийг ярьж байна. Ядаж одоо буянд нь бузар ордгон багтаа. Хүнийг ингэж хүтгээ сууж идэг. Танигчгүй мэдчихгүй хүнийг. Адмиралын асуудлыг ийхүү ницааж бараг жилийн өмнөөс ийм гүтгэлэг дайралт ирнэ гэж мэдэж байсан гэдгийг хэллээ. Эрдэнэс тавталгаа компанитайж мөн холбоотой байж болзошгүй гэсэн хардлагад ч мөн хариултагч надтай танил найз нөхөд гэсэн хүмүүсийг байцааж мөрдөж хангалттай зовоож ин гэж тэрээр хэллээ. Тэр ч байтугай дүүгийнх нь гарын үсгийг хуурамчаар зурж хэрэгт холбохыг оролцсон гэв. Энэ хардалт сэрдэлт гүтгэлэг бүхэн намын дотоод хагаралыг өдөөдөг, хов зөөдөг хүмүүстэй холбоотой гэлээ. За энэ хагаралын эзэдийг би бол өнөөдрийн байдлаар ерөнхий сайд Зандан Шатар, ерөнхий нарийн бичгийн дарга Содбаатар, гадаад хэргийн сайд Бац эцэг, хөдөө аж ахуйн сайд Ж2, өчигдрийн мэдгэл хийгээд байгаа Б2 нарын хов зөөж ам зогоодог хүмүүсийн хийдэг ажиллаа гэж боддог. Монгол Ардын намайг ерөнхий нарийн бичгийн даргаар ажиллах 8 жилийн хугацаанд тагараагүй шүү. Содбаатрыг ерөнхий нарийн бичгийн дарга болоод 10 сарын хугацаанд Монгол Ардын нам тэр битгий хэл төрийн өндөрлөгийн төвшөнд хүртэл хагарал бий болж гарч ирж байна. Баттамрын их хоёр гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайд байхдаа амар эсгэлэн ба түүнтэй холбоотой хүмүүсийн хэргийг эцэслээгүй шалтгаанаа тайлбарлахдаа тухайн үеийн засгийн газар надад тогтоолоор хаалт хийсэн гэж тайлбарласан. Харин энэ тогтоолыг тухайн үеийн засгийн газрын хэрэг эхлэх газрын дарга байсан амар эсгэлэн тайлбарлахдаа тогтоол нь энэ вэ? Өөрийнх нь хийсэн пост нь энэ вэ? Та нар энийг хараарай. Энэ хүн ямар хоёр нүртэйг та нар энэчнээс хар заяа. 2024 оны 5 дугаар сарын 22-ны өдрийн засгийн газрын тэмдэглэл нь улс төрийн сонгуул эхэлсэн байгаа цаг үед нэр дэвшгээ зарлаад үнэлгээ авч байгаа нэр дэвшигчдийг барьж хорж болохгүй шүү гэдэг үгийг засгийн газрын хуралдаан дээр яриад тэмдэглэл гарч ирсэн. Яагаад энийг ярих болсон гэхээр Жаргал тулгын Эрдэнэ бот гэдэг хүнийг 2020 оны сонгуульд нэр дэвшигчийн үнэлгээ авчаад гишүүнийх нь бүрийн эрхийн хугацаа дуусаагүй байхад аваачиж барьж хорсон шүү дээ. Ахаад ийм улс төрийн зорилготой барьж хордог зүйл байж болохгүй гэдэг агуулгаар ярьж ин тогтоол гарч ирсэн. Гэтэл энэ хоёр өчигдөр юу гэж гинв? Та нар зүгээр энэ хүний хоёр битгий хэл 20 нүрийг маш олон баримтаар харнаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Монгол Ардын намыг нээлттэй ил тод ном байлгахын төлөө сонгуульд нэр дэвших гэж байгаагаа хэлээд намын баг хурлын гишүүдэд санал өгөх болоход элдвийн дарамт шахалтууд ирдэг. За энэ удаагийн намын даргын сонгуульд ийм үйл явдал дахин давтуулахгүй гэж мэдээллээ. Өчигдөр орой авилгатай тэмцэх газар дээр өрсөлдөгчийг нь дэмжиж гэж байгаа баг хурлын гишүүдийн нэрийг байцаагч тус бүрд 20-20-оор нь хуваарлж өгч байгаад түүхийг нь гаргаж авах гэж үтсэн явдал. Авилгатай тэмцэх газрын шууд удирдлага засгийн газраас байдгийг та нар бүгдээрээ. Тэгэхээр энэ хууль хяналтын байгууллага улс төрийн намын даргын сонгуулийн үйл ажиллагаа руу ингэж увайгүй орж ирж, дайрч, дарамталж явж байгаа байдал хэрэгс хэтэрсэн. Одоо би хагасаа өдөр баг хурал дээр очиод намайг илтэд дэмждэг хүмүүс баг хурал дээр ирээгүй бол би авилгатай тэмцэх газрын дарамтанд ороод ирээгүй байна гэдэг дүгнэлтийг шууд хийн. Хин бэ гэдгийг бүр зарлана. Ямар асуудлаас дарамтлуулсан бэ гэдгийг би бас зарлана. Тэр битгий хэл өмнөх баг хурал дээр ерөнхий сайдын сонгогдож байгаа баг хурал дээр баг хурлын гишүүдийг олон янзын хөндлөнгийн дарамтуудыг үзүүлж иж зурсан дугуйлснаа баталгаажуулж харуулахыг шаардж дарамтлж иж санал хураалтуулсан. За Монгол Ардын намын даргын сунгаа ийхүү улс төрд халуурал авчирч байна. За эрх бэм гарагт болох Монгол Ардын намын баг хурлын үеэр гишүүдийн 3/2-ын саналаар Монголын хамгийн том улс төрийн хүчин ээлжид дарга тамилна. Мэдээ үргэлжилж байна.
За автомашины татварыг 3, автозам ашигласны төлбөрийг 5 дахин нэмэгдүүлсэн шийдвэрээ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал иргэн харж бууруулах болов уу гэсэн хүлээлт нийслэлчүүдийн дунд үүсээд удлаа. Учир нь засгийн газар өнгөрсөн 3 дугаар сард альва төрлийн татвар хураамжийг нэмэхгүй байх чиглэлийг өгч байсан. За иргэдийн зүгээс ч автомашин болон автозам ашигласны төлбөрийн нэмэгдлийг цуцлах санал гаргаж 30 мянга гаруй иргэн цахимаар гар үсэг зурсан байдаг юм а. Улмаар улсын хурал дээр энэ асуудал хилцэгдэх боломжтой болсон. За харин өнөөдөр улсын хурлын төсвийн байнгын хороогоор энэ асуудлыг 2 дахь удаага хэлэлцлээ. Автомашин болон автозам ашигласны төлбөрийг нэмэх шийдвэр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас гарсан. За энэ орон нутгийн өөрөө өдөр дэх байгууллагын биетэй гаргасан шийдвэрт улсын хурал оролцох эрхгүй. За нэг ясандаа автомашин болон автозамын төлбөрийн нэмэгдлийг цуцлах эрх улсын хуралд байхгүй гэсэн. Зарим татвар хураамжийг нэмэхдээ иргэдийн саналыг авч олон нийтийг мэдээлэлээр хангаагүй нь буруу гэдгийг гишүүд хэлж байлаа. Түүнчлэн иргэдийн хуруу өмсөө хуглан байж болсон хэдэн төгрөгнөөсөө төлж байгаа татвараар бордюр сольж байгаа нийслэлийн удирдлагуудын буруу гэлээ. Санал асуулга нэртэй юм явуулсан болоод сая гарan иргэнийхээ одоо энэ асуудлыг хоёрхан хүний саналаар шийдэж болох уу гэдэг энэ асуудал дээр одоо нийслэл одоо ч дахиад яг тодорхой хариу өгөөгүй. Энд чинь иргэдийнхээ карманаас л хулгай хийж байгаа асуудал байгаа шүү дээ. Нэмж болно. За хуулийн хүрээнд тэд нар эрх мэдлийг хэрэгжүүлж болно. Тэрнээс биш хоёрхан хүний саналаар 2 сая орчим иргэнийхээ асуудлыг шийдэж болохгүй. Унтж исэн шиг явж ирсэн 10 оноос хойш өөрчлөхгүй байж ирснийг энтх нь 15 жилийн дараа цочингуудаа нэг нөхөр гарч ирээд нэг нөхөр гэдэг нь Нямбатар хэлж байгаа. Тэгээ 3 дахин нэмийн интер гэдэг бол энэ бол төрөмгийлэл шүү дээ. Төрөмгийлэл. Тэгээд тэр цуглуулсан мөнгөөрөө ямар эдэнцгээ хийж байгаа нэг хэдэн боржор солихоос өөр юм хийдэггүй. Хаана байгаа тэгээд төгжрлэн буураад байгаа. 30 мянган хүний санал мал байх өгсний дараагаар их хурал дээр ирсэн асуудлыг ингэж шийдэж болохгүй л дээ. Бид нар одоо нэг засгийн газар чиглэлөөгөө өгсөн бичиг гаргаад хайж болохгүй. Гэхдээ энэ татвар өөрөө онцлогтой татвар. Төсөв төвлөрөөд яг тэр хэмжээгээр орон нутгийн замын саналуугаар шилжээд замын засвар арчлалт бүтээн байгуулалтын ажил руугаа чиглэгддэг ийм татвар. За тийм учраас бид тодорхой байгууллагуудад эрх мэдэл шилжүүлчихэд тэр дагуу авч хэрэгжүүлсэн арга хэмжээнийхэн талаар одоо илүү дутуу юм дуурхан баг илүү цул үг гэж би бол ингэж бодоод байгаа юм. Иргэдийн халааснаас гарч байгаа татвар хураамжийг нэмэгдүүлэхдээ олон нийтийн хилэлцүүлгийг орхигдуулсан гэж улсын хурлын гишүүд үзэж яллаа. За ингээд Улаанбаатар хотын тээврийн хэрэгслийн албан татвартай холбоотой асуудал хуулийн хүрээнд байгаа эсэх зарцуулалтны хяналт тавь гэсэн агуулгатай чиглэлийг засгийн газарт өгөхөөр өнөөдрийн төсвийн байнгын орооны хурлаар батгаллаа. Галлгааны уйлрал эхэлсэнтэй холбоотойгоор угаарын хийн хордлогын тохиолдлууд бас нэмэгцээр байна. За 9-р сар гарснаас хойш л гэхэд 118 иргэн угаарын хордлогод өртөж 5 хүн нас оржээ. За бүр нэг өдрийн доторл гэхэд 81 хүн угаартсан гэх сэртхийлгэм тооч байгаа юм. Энэ он гарсаар улсын хэмжээ нийт 1560 хүн угаарын хийн хордлогонд өртжээ. Дулааны улирлаас хүйтний улирал руу шилжих цаг агаарын өөрчлөлт, ялангуяа бороо орсны дараа угаарын хийнд хорцсон хүмүүсийн тоо эрс өсдөг байна. Энэ сард гэхэд 118 иргэн угаарын хордлогонд өртөж 5 хүн нас оржээ. Зөвхөн өчигдөр буюу 9-р сарын 24-ний өдөр нийт угаарын хийн хордлогын 38 тохиолдол гарч нэг өрхийн 2 иргэн нас орсон байна. Хинч өртөж болно. Зүгээр өртөж байгаа бүлгэн л тийм хүн хүүхд юм шиг хүн юм шиг тэр чинь гэр бүл дотор хэн л вэ тэр бүхэл хүн өртөж байгаа байхгүй. Тэр ингээл битүү орчин үүссэн бол та бүхэн автомашин ч гэсэн ялгаа байхгүй те гаражд ороод автомашинаасаа гараашаа хаагаад битүү орчин үүсчүүл автомашинд угаардах ийм тохиолдол зөндөл гардаг. Тэгэхээр насны үед бол тэнд нэг хүүхд нь илүү өртөн өндөр насны илүү өртөн гэсэн юм байхгүй. Угаарын хийн хордлогод угаардлаа гэдэг хүн ойлгох юм бол мэдээж CO гэдэг тэр зүйл маань агаарын хүчил төрөгчтэй нэгдээд CO2 гэдэг бүтээгдэхүүн болоод харьцангуй эрүүл мэндэд хор багтах тийм бүтээгдэхүүн болоод хуурчиж байгаа. Тэгэхээр ерөөсөө хаалга цонхоол онгоолгох өрхөө татгал тийм л арга хэмжээ агаар оруулах арга хэмжээ. Тэгэд хамгийн түрүүнд ерөөсөө эргэлзэх юм байхгүй 103-д дуудсан шүү дээ. Энэ онд угаар мэдрэгч төхөөрөмжийг 100 мянга орчим өргөд тараасан байна. Харин үүнийгээ нийслэлээс угаарын хийн эрсдлээс урьдчилан сэргийлэх цогц системтэй болсноор тодорхойлж байна.
нийслэл энэ дээр тодорхой арга хэмжээнд авч байгаа. Өөрөөр хэлбэл бид нэр өмнөхөө одоо бас нэгэ олон жилийн туршлагаараа бид нэр угаарын хийн эрсдлээс одоо урьдчилан сэргийлэх юм цогц юутай болсон байна. Системтэй болсон байна. Өөрөөр хэлбэл айл өрхүүдэд угаарын хийн мэдрэгчийг суулгаж гин угаарын хийн мэдрэгч нь тохиоллороо манай хэрэглэгч дүүслэх төвийн тохиоллын системд ирж байгаа. Энэ тохиоллын системийг авсан одоо манай төвийн ажилтнууд яаралтай дуудлагаар урьдчилан сэргийлэх арга хэмжээнд маш ихээр хийж байгаа. Энэ сарын байдлаар энэхүү төхөөрөмжийн тусламжтайгаар 1300 орчим дуудлага ирсэн болохыг албаныхан хэлж байна. Өвлийн улирал хаяанд ирсэн учраас иргэд галлгаанда маш хянамга хандах шаардлагатайг холбогдох албаныхан хэлж байна. Угаарын хийн өнгөгүй өнөргүй тул илрүүлэхэд хэцүү тул яндангийн бүрэн бүтэн байдал болон гэрийн агааржуулалтыг тогтмол шалгах угаар мэдрэгчийг ямар ч тохиолдолд салгахгүй байх хэрэгтэйг санууллаа. Банкны салбартай холбоотой нэг сонирхолтой судалгааг Монгол банк Дэлхийн банктай хамтран гаргасан байгаа юм. За уур амьсгалын өөрчлөлтүүд банкны салбар хэр өртөмтгий байгааг бас энэ судалгаагаар гаргасан байгаа юм а. За ингэхэд үер, ган, зуд зэрэг байгалийн гамшигт хэд өртөмтгий салбаруудад олгосон зээл чанаргүй болох эрсдэл өндөр байгаа нь харагджээ. 2023 оны 100 нийслэлд сүүлийн хэдэн жил тохиолдоогүй үерийн гамшиг нүрэлсэн. Онц байдал зарлах хэмжээнд тулсан энэ үерийн улмаас 100 мянган орчим хүн шууд өртөж 200-аад орон сууцны барилга 700 гаруй дэд бүтцийн байгууламж сүйдсэн байдаг. За ийм их хохирлыг амсан иргэдэд улсаас 7.7 тэрбум төгрөгийн буцалтгүй тусламжийг олгосон. Гэхдээ үер тохиолдох бүрт улсаас дэмжлэг үзүүлнэ гэсэн үг биш. Түр хариуцах зохицуулалт ч байхгүй. За дахиад ийм хэмжээний үерийн эрсдэл болбол иргэд аж ахуйн нэгжүүдээс гадна банкны салбарын хүнд байдалд орох эрсдэлтэй байна. За Монгол банкнаас гаргасан 10 том банкуудын зээлийн багцын мэдээллээс үзэхэд олгосон зээлийн ихэнх нь буюу 74% Улаанбаатар хотод төвлөрсөн байна. За ялангуяа бөөний болон жижиглэнгийн худалдаа, барилгын салбаруудад зээл олголт их хэмжээгээр хийгджээ. Тодорхойлбол үл хөдлөх хөрөнгө барилга, хөдөө аж ахуй, тээвэр зэрэг уур амьсгалын өөрчлөлтөд мэдрэмтгий салбаруудад нийт зээлийн багцын 30 орчим хувь нь ногдож байна. 2022 оны статистик мэдээллээр аж ахуй нэгжүүдэд олгосон зээлийн бүтцэд бөөний болон жижиглэнгийн худалдаа 35%, барилгын салбар 16%, үйлчилгээний салбар 15%, харин боловсруулах үйлдвэрлэл 12% бол уул уурхай 10% байжээ. Ингээд банкны салбарт үерийн гамшигаас шалтгаалсан эрсдэл өндөр байхаар байна. Харин хэд халаалт ган зууд зэрэг бусад байгаль цаг агаарын гамшигаас үүдэлтэй эрсдэл харьцангуй бага байх хандлагатай. Ялангуяа Улаанбаатар хот болон хойд бүсийн аймагуудад үер болсон тохиолдолд банкны салбарыг донсолгох хэмжээний сөрөг нөлөө үзүүлэх магадлал өндөр. Банкны салбарын нийт зээлийн багцын ойролцоогоор 28% нь үерийн эрсдэлд дунд болон өндөр хэмжээнд өртөх боломжтой гэж дүгнжээ. За нэг үгээр ган зууд боллоо гэхэд хөдөө аж ахуйн салбарт нөлөөлөх нь мэдээж үүнээс үүдэн үйлдвэрлэлийг бууруулж зардлыг өсгөнө. Энэ нь банкны зээлийн багцын чанарыг муутгах эрсдэл үүсгэх юм а. Хэд халалт болсон үед хөдөлмөрийн бүтээнч буурна, дагаад өрхийн орлогод сөрөг нөлөө үзүүлээд зогсохгүй иргэд аж ахуйн нэгжийн зээл авах чадамжийг бууруулахад хүргэж болзошгүй гэжээ. За гэхдээ хэд халалт ган зуд болох үед банкны салбарт үзүүлэх нөлөө нийт зээлийн багцын ердөө 1.1-ээс 2.3% буюу дунд болон өндөр эрсдэл учруулах төлөвтэй байна гэжээ. Yale их сургуулийг төгсөж, за одоо Америк нэгдсэн улсад Reuters агаарлагт ажиллаж байгаа сэтгүүлч, найруулагч Дэлгэр Заяагийн хүслийн хязгаар богино хэмжээний баримтат кино Америкийн уур амьсгалын өөрчлөлтийн сэдвийг хүндсэн хамгийн том кино наадам болох Climate Festival, одоо Film Festival-аас шилдэг богино хэмжээний баримтат киногоор шалгарчээ. Эхний шатанд дэлхийн өнцөг булан бүрээс ирүүлсэн 450 гаруй бүтээлээс шалгарч оролцохоор болж исэн. Ингээд дараагийн шатанд 1200 бүтээлээс Climate Every Beat төрөлд шалгарч шилдгээр тодорчээ. Монгол малчдын амьдралд уур амьсгалын өөрчлөлтийн үзүүлж байгаа нөлөөг харуулсан уг богино хэмжээний бүтээл амар сайхан жанцсан норов, мөнх туяа болон тэдний гэр бүлийн ахуй түүхийг баримтжуулан харуулсан байна. За Америк нэгдсэн улс болон дэлхийн хэмжээнд бас хамгийн том тооцогддог уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр одоо дагнасан Climate Film Festival буюу уур амьсгалын кино фестивал болж байна. За манай багийн хувьд бол хүслийн хязгаар буюу англиар Horrors at the Edge гэдэг нэртэй киногоор оролцож байгаа. Монголд уур амьсгалын өөрчлөлт малчдад яаж нөлөөлж байгааг харуулсан 18 минутын бүтээл байгаа. За энэ хүү кино фестивальд нийтдээ 450 бүтээл дундаас шалгарсан.
56 орноос ирүүлсэн бүтээл дундаас одоо ингэж Монгол улсаас шалгаарч оролцож байгаа манай бүтээл. Кино бүтээлийн багт Америкийн нэгдсэн улс дахь Reuters агентлагийн сэтгүүлч Дэлгэр Заяа, найруулагчаас гадна зураглаач Сод Бэлэг, эвлүүлэгч Амар Төвшин, хөгжмийн зохиолч Хаш Эрдэнэ, туслах зураач Шин Гэрэл, дууны инженер Бат Мөнх, өнгө тавигч Ариун Болнор ажиллажээ. Мөн өгслийн хязгаар кино Нью-Йорк хотын Legal Essex Crossing кинотеатрын дэлгэцнээ энэ сард гарсан юм а. Дашрамт дуртахад энэхүү богино хэмжээний баримтат кино Тэнгэр лээзийн дэмжлэгтэй бүтсэн юм а. Үзэгчдээ Тэнгэр лээзийн дулаараа мэдээллийн хөтөлбөрийг үзэж байна. Хөтөлбөрийн энэ хэсэгт технологитой холбоотой мэдээллүүдийг багцлан хүргэнэ. За химэл оюун дижитал технологи хөгжихийн хэрээр олон улсад тулгамдж байгаа хамгийн том асуудал бол цахим заллин болон кибер аюулгүй байдал болоод байгаа юм а. Тэр дундаа химэл оюун ашигласан заллах цахимтгийн гэмт хэргийн одоо арга нарийсж байгаа нь улс орнуудын хувьд толгойн өвчин болж байна. За манай улсад л гэхэд он гарсаар цахим заллингийн гэмт хэргийн хохирлын дүн 12 тэрбум төгрөгт хүрчээ. Тиймээс цахим гэмт хэрэг, кибер аюулгүй байдал, контентын зохицуулалт зэрэг асуудлыг өнөөдөр хэлэлцлээ. Манай улсад цахим орчиндөө хурамч мэдээллийн устгал 40 гаруй хувьтай байгааг мэрэгчлэтнүүд хэлж байна. Харин Малай, Сингапур, Солонгос улс орнуудад 70 гаруй хувьтай байдаг гэлээ. Учир нь тус улсуудад Facebook, Instagram платформын салбар байгууллаган байдаг тул олон төрлийн эрсдлийг бууруулдаг байна. Мөн Сингапур улсад л гэхэд хурамч мэдээлэл тараас нэг гэмт хэрэгт тооцож хатуу шийтгэл оноогдуулдаг байна. Түүнчлэн Солонгос улсад хурамч мэдээллийг хатуу хянаж, хуулиараа зохицуулдаг байна. Харин манай улсад бусдыг сошиал орчинд хэн дуртай нь харлуулж, буруутгаж, худал мэдээлэл тараах тохиолдол илбэг байдаг учраас зохицуулалт шаардлагатай болохыг мэрэгчлэтнүүд онцолж байлаа. Техникийн хувьд бол ер нь Facebook ч байна уу те аль нэг аппликейшн доторх контентийг устгах ямар ч боломж байдаг байхгүй. Зөвхөн ямар боломж байгаа гэхээр тухайн гадны платформ оронтой бид нар хамтарч ажиллаж ижил Монгол улсын хуулийг зөрчсөн контентийг устгах, хязгаарлах, бууруулах төвшөнд ажиллаж чадна гэсэн. Яг гадны туршлагуудыг бол ингээ харахад бол Малай улс те Сингапур улс тэгээд энэ Солонгос улсад нар бол нэг давуу тал нь Facebook-ийн төвнүүд бол тэр дотроо тухайн улстай байд юм байна. Тэгэхээр устгалтын хувь арай өндөр байд юм байна. Химэл оюун дижитал технологи хөгжихийн хэрээр олон улсад тулгамдж байгаа хамгийн том асуудал бол цахим заллин болон кибер аюулгүй байдал болоод байна. Америкийн нэгдсэн улсад л гэхэд өнгөрсөн онд 859 мянга гаруй цахим гэмт хэрэг бүртгэгдэж өмнөх оноос 33% өссөн байгаа юм. Манай улсад ч мөн адил сүүлийн жил 20 гаруй хувиар өссөн үзүүлэлттэй байгаа юм а. Олон улсад цахим заллах гэмт хэргийг шийдэх тусгайлсан төвүүд байдаг байна. Энэ нь цаг хугацааг алдалгүй түргэн шуурхай хэргийг илрүүлэх ач холбогдолтой байдаг гэлээ. Харин манай улсад цагдаагийн байгууллагууд банкудтай хамтарч ажилладаг байна. Түүнчлэн энэ оны 7 дугаар сараас эхлэн заллах гэмт хэрэгт дансаа ашиглуулсан иргэдэд эрүүгийн хариуцлага оноо хууль хэрэгжиж эхэлсэн гэлээ. 25 оны байдлаар 12 тэрбум төгрөгийн хохирлолтой гомд мэдээллийг иргэдээс хүлээн авч 4 тэрбум төгрөгийг хязгаарлаж 1.3 тэрбум төгрөгийг иргэдийг нөхөн олгосон байна. Энэхүү ажлыг бол одоо арилжааны банкудтай хамтарч зохион байгуулж ажиллаж байгаа. Мөн онлайн платформын шинжилэлт хамгаалтыг сайжруулах, зах зээлийн шударга өрсөлдөөний бодлогыг нэвтрүүлэх хэрэгтэйг мэрэгчлэтнүүд онцоллоо. Цаашлаад цахим орчинд хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах үндэсний зохицуулалт, дижитал экосистем тулгарч байгаа сорилтыг зохицуулах, холбогдох байгууллагуудын чадварыг сайжруулах зэрэг асуудлыг хөндөж, дижитал орчин зохицуулалтын шин загвар шаардлагатайг холбогдох мэрэгчлэтнүүд онцоллоо.
Meta компани 2024 оноос эхлэн Instagram Teen аккаунтыг Америк нэгдсэн улс, Их Британи, Канада, Австрали зэрэг улсад туршиж 2025 оны 6 дугаар сараас албан ёсоор олон нийтэд зарлаж дэлхийн улс орнуудад нэвтрүүлжээ. За харин Meta компани өсвөр насны хүүхдүүдэд зориулсан энэхүү Instagram Teen аккаунтыг Монгол улсад албан ёсоор нэвтрүүллээ. Instagram Teen аккаунт нь 13-аас 17 насны хүүхдүүдэд зориулсан хүүхдийн аюулгүй байдлыг бүрэн хангасан аккаунт юм. Тухайлбал хүүхдүүдийг хувийн мэдээлэлээ алдах, танихгүй хүнтэй харилцах, зохисгүй контент үзэхээс үржилсэн сэргийлэх боломжийг бүрдүүлжээ. Түүнчлэн тухайн хүүхдүүдийн Instagram аккаунтын дагагчид болон хүүхэд аккаунтыг дагдаг хүмүүс хүүхдийн нийтэлсэн контентыг харах, харилцах боломжтой зөвхөн тэдэнтэй харилцах тохируулгатай юм а. Мөн мессежний хувьд зөвхөн тэдний дагаж буй хүмүүс болон өмнө нь харилцсан хүмүүстэй мессежээр харилцах боломжтой. Харин огт танихгүй хүмүүсээс чат ирэх боломжгүй байхаар тохируулжээ. Мөн зодон гоо сайхны мис засал зэрэг зохисгүй контент ч хязгаарлагдсан тохиргоотой байна. And the third was screen time. Facebook, Instagramтай холбоотой өсвөр үеийнхний эцэг эхүүдээс судалгаа авахд анхаарах шаардлагатай 3 зүйл байдгийг онцолж байсан. Эхний анхаарах зүйл бол хүүхдүүдээ хинтэй хэрхэн харилцаж байгааг хянах, хоёр дахь нь ямар төрлийн контент үзэж байгааг анхаарах бол, гурав дахь асуудал Facebook, Instagram-ыг ямар хугацаагаар ашиглаж байгааг хянах юм. Тиймээс Teen аккаунтыг бид энэ 3 асуудал дээр тулгуурлан хөгжүүлсэн. Энэхүү Teen аккаунтыг өдөрт ашиглах хугацаа 60 минут юм. Оройн 22 цагаас өглөөний 7 цаг хүртэл энэ аккаунт автоматар идэвхгүй болох зохицуулалттай. Мөн танихгүй хүнтэй харилцахад эцэг эхт нь мэдэгдэл ирэх ба хүүхдийн чатны текст ёс бус үг хэллэг орсон тохиолдолд автоматар хязгаарлагдах давуу талтай. Түүнчлэн сүрэг агуулгатай сэтгэгдэл мессежийг шүүх автомат тохиргоотой юм а. 16-аас доош насны хүүхэд тохиргоогоо өөрчлөх оролдлого хийхэд эцэг эх асран хамгаалагчийн зөвшөөрөл зайлшгүй шаардлагатай болохыг мэргэжилтнүүд онцолж байлаа. Өргөжүүлж байна. За технологийн салбарынхныг нэгтгэсэн Tech Week 2025 өндөрлөхөд 1 хоног үлдлээ. За энэ жил орон даяар 70 гаруй арга хэмжээ болж байгаа. Эдгээр өдрүүдэд салбарынхан ирээдүйд том нөлөө үзүүлэх журам стратегийг засгийн газраар батлуулсан. За маргааш арга хэмжээний сүүлийн өдөр нэгдсэн үр дүнг танилцуулах гэж байгаа юм а. Технологи гэдэг зүйл гадных байхаа болж монголчууд бид энэ салбарт олон улстай хөл нийлүүлэн хөгжиж байна. Зөвхөн аппликейшн, вебсайт ч биш, суурьдэд бүтцэх хүртэл өөрсдөө хийх ур чадварыг эзэмшжээ. Одоо харин үүнийг шат ахиулж, экспортын бүтээгдэхүүн болгох, хөрөнгө оруулагчдыг татан оролцуулах, салбартаа дахин тэлэлт хийх үүднээс 7 хоногийн туршид төрөл бүрийн арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа нь технологийн 7 хоног юм а. Мөн эдгээр өдрүүдэд төр болон хувийн хөвшил айл нь чухал ач холбогдол өгч байна. За маргааш бол бас засгийн газрын 100 хоногийн хаалтын өдөр байгаа. За технологийн арга хэмжээгээр хааж байгаад бол миний хувьд бол бас маш их баяртай байгаа. Тэгээд энэ хүрээнд 100 хоногт бол виртуал бүсийн одоо байгуулагдсан 2 журмаа баталчихсан Digital First хөтөлбөрөө бид бүхэн хамтдаа баталсан байгаа. За үүний дараа бол хэмэл оюун ухааныхаа стратегийг бас баталсан. Тэгэхээр ерөөсөө төрийн зүгээс ч гэсэндээ өөрсдийнхөө зорилгын хүрээнд гэрийн даалгавраа сайн хийж гин, маш сайн хичээж гин, хувийн шилтэйгээ ингэж хамтарч ажиллая, ийм байдлаар явъя гэдэг юмнууд аягүй сайн орж ирнэ. Монголын стартап компаниудыг гадаадын зах зээлд болон Японд нэвтрүүлэх талаар ярилцж байна. Манай улсын компаниуд ч гэсэн Монголын зах зээлд орохыг хүсдэг. Тиймээс аль аль талын зорилтууд нь ICT төслөөр дамжуулан илүү их боломжийг гаргахаар судалж байна. JICA-тай хамтарч байсан төслүүд дундах нэгэн компани ганцхан манайхаар тогтохгүй олон компаниас хөрөнгө оруулалт авч чадсан. Энэхүү жишээн дээр үндэслэн амжилттай хамтран ажиллана гэдэгт итгэлтэй байна.
Технологиг экспортын бүтээгдэхүүн болгоход бидэнд суралцах зүйл олон бий. Үүнийг сүүлийн жилүүдэд Төв Азийн орнууд амжилттай хэрэгжүүлээд байгаа юм. Эдгээр улсууд зөвхөн өөрийн улсын компаниудаас гадна бусад орны технологийн салбарынхныг ч өөрсдөд рүүгээ хүчтэй татаж байгаа юм а. Зөвхөн Узбекистаны жишээлбэл нэг жишээ нь Мачин грантын асуудал байна. Тухайн нэг бизнес рүү энжел инвестор ч юм уу анхны хөрөнгө оруулагчид тодорхой санхүүжилт хийгээд хөрөнгө оруулалт хийнгууд тэрнтэй дүүцхүүс хэмжээний санхүүжилтийг IT паркийн зүгээс олгож байгаа. $70,000 одоо авлаа гэдэг нь дахиад фандаас нь $70,000 нэмэх өчөж байгаа. Нэг талдаа стартапуудаа дэмжиж рискийг нь багасгаж байна. Нөгөө талдаа хөрөнгө оруулагчдаа дэмжиж рискийг нь багасгаад өгч байгаа. Өмнөх жилүүдэд яригдж байсан виртуал бүс хиймэл оюун ухааны стратеги одоо бодит ажиллаж байгаа нь энэ юм. Харин энэ удаагийн технологийн 7 хоног 2025-ын үр дүнг маргаашуулах ICT форум дээр танилцуулах юм а. За хүмүүс эрүүл мэндэ дэмжих өвчин эмгэгээ эмчлэх зорилгоор амьд үт залгих, голио сорох зэрэг үйлдэлүүдийг хийдэг. Шавж хорхоог тусгай лабораторийн аргаар эмийн бодис үйлдвэрлэхэд ашигладаг. Гэвч амьд амьтан залгиснаар өвчин эдгэрдэг гэсэн шинжлэх ухааны судалгаа шинжилгээ байдаггүй юм а. Иймд тэдгээрийг амьдаар нь залгихад ходоод гэдсний халдварт өвчин тусах цаашлаад амь насанд эрсдэл учрах үе хор хөнөөлтөй байдгаа гэж мэргэжилтнүүд хэлж байна. За мөн шимэгч хорхоотой болон эмийн үлдэгдэл агуулсан малын махыг дутуу болгож идэх нь за мөн л эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг юм а. Эрүүл байна гэдэг хамгийн чухал угтаа бол хөдөлмөрийн насныхан эрүүл мэндэ анхаарч эрүүл байх нь улсын хөгжилд эерэг нөлөөтэй. Гэвч манай иргэд буруу амьдралын дадал зуршлаар амьдарч биедээ хайхрамжгүй хандсанаар өвчлөл залуужаад байна. Сүүлийн үед буруу хоолтоос болон нойр булчирхайн өвчлөл газар аваад байгаа. Ийм иргэд амд амтсан ярианд итгэж өвчнөө дур мэдэн эмчлэх оролдлого хийж амьд үт хорхоо залгих үйлдэл ихээр хийх болж. Энэ үйлдэл хүний өвчнийг даамжруулан бие организм шимэгчээр бохирлогдохоос гадна анафилаксийн шоконд орох эрсдэл дагуулдаг байна. Анафилаксийн шок нь хүний биеийг бүхлээр нь хамарсан харшлын урал бөгөөд хүн богино хугацаанд амьсгалах чадваргүй болдог байна. Энэ шоконд орсон хүнийг цаг тухайд нь эмчлэхгүй бол амь насанд аюул учирдаг байна. Хотоодны хүчлийн орчныг давах, цэсний асуудлыг давах, янз бүрийн барьеруудыг давах асуудал байж гэн тухайн амьтан чинь ороод үржин гэж байхгүй. Мэдээж бол тодорхой үржээд тэр орчныг даахгүйгээр хүч таарна. Тэний бодис метаболит буюу бодисолцооны завслын бүтээгдэхүүнүүд нь тодорхой биед болоод ууших тархах байдлаар зооно зөвчөнтэй холбоотой халдвар төвчнийг эрсдлийг тусах магадaltaй хоёрдугаар тэнтэй холбоотой харшил байж болно. Магадгүй бас анафилаксийн шок өгөх юм хөндөрлөд гарах юм эрсдлүүд байж болцгүй шүү. Мөн үүнээс гадна шимэгч хорхоотой болон эмийн үлдэгдэл агуулсан малын махыг дутуу болгож идэх нь хүний эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг гэдгийг мэргэжилтнүүд хэллээ. Тэрний улмаас янз бүрийн халдварт өвчнөд өртөж магадгүй тодорхойгүй тий хаанаас ирсэн тодорхойгүй тийм махнаас болоод хүн халдварт өвчин эрсдэх аюул их тохиолдол үүдэг. Тэр мах шимэгчтэй тий янз бүрийн дотор шимэгч хорхоотой тийм мал байж магадгүй. Тэрийг махыг ашигласнаас болоод бруцеллез ч юм уу тий янз янзын халдварт өвчнүүд тусах аюул их эрсдэлтэй, ялангуяа гизний халдварт өвчин тусах эрсдэлтэй. Зөвхөн бас улаан мах гэж байгаа тий улаан мах биш бас цагаан махын дээр ч гэсэн энийг анхаарах хэрэгтэй. Тариа хийлгэсэн одоо сүүлийн үед янз янзын дахианы махнууд аягүй их зарагдаж байна. Иймээс шинжлэх ухааны үндэслэлтэй эмчилгээ үйлчилгээг мэргэжлийн байгууллагаас авч байхыг анхаарууллаа. Тэнгэрлэгээс 7 мэдээллийн хөтөлбөрөө үзүүлээ. Хамтдаа анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Өргөжлүүлэн гадаад мэдээг хүлээн авч үзээрэй.